бичлэгний бүх санаанууд дууслаа. Миний тодгоон бичлэг хийх ямар ч санаа үлдсэнгүй. Бурхан минь надад бичлэгний санаа хайрлаач. Мэй дүшгээ. Юу вэ? Юу гэнэ? Вав гэж хэлэхгүй байх челленж гэнэ үү? За тэгэхээр залуусаа тоглоомны дүрэн бол маш энгийн. Вау гэж хэлэхгүй байх заяа. Надад бол ер нь бол 3 ам байгаа. Хэрвээ 3 удаа би вау гэж хэлэх юм бол дахиж бичлэг хийхгүй шууд сувгаа устгаад эрдэм номоо хөөгөр явна. Сандар мэдчихв би ер нь айгүй амархан воу гэж хэлчих гээдэг. Тэм учраас миний ирээдүй жоохон бүрхүүвэн. За тэгээд ер нь шууд эхэлцгээе. За утас байна. Гэж болох юм байна тий. Воо гэж хэлэхгүй юм чи. Гайхалтай. Гаднаасаа доторх юмнууд нь харагддаг уу? Бэжита. Шилэр, нүдний шилэр. Харагдаад байгаа юм ямар сони. Хилчгээл лээ шүү гэхдээ. За юу вэ? Урангал уу? Тоотохгүй шүү гэхдээ сай бэ. Хич хилээв. Хүмүүн үйн. Хүүн гаргадаг. Бидний хүүн гаргадаг. Бидний хэргэлдэг хүүн гаргадаг хүмүүн үү? Ийм урамлаас гаргадаг байх нэ шүү дээ. Юу вэ? Аа, ингэж хийдэг байх нь юм бэ шүү дүү. Гүнзгий фокерскин юм юу? Бэжитэ? Би үргэлж жинсэн өмдний энэ цагаан цайруулт яаж гаргад юм бол гэж боддог байсан. Жи ингээд ичсэн юм биш тарай. Лазраар зүгээр яачт юм биш. Юу вэ? Аа, ургуулын буудгийг шатаахлаар ийм юм гард юм бах та. Дурш үзмээр л юм ээ, тэ? Ээжийнхээ ургуулын буудгийг оролж ийж алуулба танаар ээж тэ. Амьд юм гүйдтэй саяах. Гүүлүүд арамт амтан дээр буцсуу тавьчихаагүй байлгүй дээ. Хөдөлгөр нь гайхал ш наа тийм билгүй дээ. Зүгээр тоглоом юм байна л да. Ачралтай л юм. Яа, юу вэ? Гоём хийж байгаа мó юу юм? Зя ялуу хийж байна. Ямар гоё харагдаж байна. Би одоо хүртэл ганц чууда хилээгүү байгаа. Бяслаг. Ямар гоё нэмгэн гэрчж байна. Пүүх. Бүр яг 1 мм-ийн зузаантай. 2 ч юм уу? Йоо, хятууд ямар юм да ямар сайн гэж бодно. Йоо. Зэ, самхав яах нь вэ? Йоо. Ямар гойц хэврхэн авчваа. Яат гинү? Яат гинү? Тэ. Юу?
би нэг зүгээр гараар яд гэж зүгээр зүгээр заваар болт штт. За энэ юу вэ? Аа, бутада хуурга штт. Гой харагдчихэйн. За гой мөн. Оо зүгээр ээ. Зүгээр аэро бит хийж байгаа юм шүү. Мэр гойм гойд мач мач гойм гойд миний амро хэрэ Зэ айго оо янцтай Яг ингэж шавраар юм хийдэг хүмүүс амар стресс багтаа гэдэг байх тий нэх гой тайшруулдаг юм шиг санагддээ ш надад л What Энд чи харин дайжгүй үед байна уу? Кимбал, энэ хаанах ямар гэж ингэ кимбал вэ? Ганц ч хөтлөхгүй шүү дээ. Юу вэ саяах? Юу гэдэг мэддэг хүн байна уу? Эний юу гэдэг мэддэг хүн байна уу? Нэг юм модноос ийм их та юу цаас гаргаж авдаг ил харуулчих шиг байна. Сайн байна. Оо, юу вэ? Тарг уу? Хараа. Арт нь тгшлээ явж байна. Юу юм бол? Яаж байгаа юм бол? Яаж байгаа юм бол? Хөлдөөд байгаа юм уу хаашийн? Бэтдэн ашиг шууд Шууд хунцар савыг гаднаас нь хөлдөөд ирэх нь л гараад ирсэн юм аа. За мэдчихгүй. Хайши хартаа шууд хөлдөж гин. Тагнаас ахуулаад. За, сэсэрлээ. Сэсэрлээ. Хөлдлөө. Хэстууд нэр нь үнэхээр эвгүүтчээ хөөжл мөөжлөн ер нь бол эвгүүтчээ хэцдүүд юм. За яах вэ? Яах вэ? Бүгдээрээ л тэгж байгаа шүү дээ адилхан. Яа тийм юу вэ? Хиймэл цасуу. Ее, энийг ингэж хийх юм бах та. Нөө хятад хоолны юу? Чипс шиг юм байдэн шүү дээ. Ее, тэр их зүүргийн жижиг крайсер хийчих юм шүү дээ. Ее хөрхидөө. Энд ихд юугаар юуны хайлсар хийгээд байгаа юм бол? Ийм жоохон тос хийж байгаа лээ. Гаруу дээрээ. За яах вэ? Оо. Муу. Гайхалтай. Сэ вау гэж хэлээгүй. За яг нэг удаа хэлчихлээ. Саяхыг тооцчихье. Йоо. Гой цэвэрлэж байна. Байж та. Ни вирус ойлгохгүй. За яцгаарай. Энэ хоёр хоорондоо холбогдсон байгаа. Энэ хоёр ингээ хоорондоо холбогдсон байгаа. Аа, арахгүй ч юм уу? Тэр хоёр холбогдсон байгаа. Ингээд. Бэж та ингээд энэ хоёр хоорондоо холбогдсон. Энэ ингээд дөрөв ингээд хоорондоо холбогдсон байгаа. Ингээд энэ хоёр холбогдсон байгаа. Тэр голын утсан дээр л тогтоод байгаа юм шиг үү, тэ? Голын утсан дээр л тогтоод байгаа юм шиг байна. Арахгүй ч юм шиг. Ух
Нүү цүмдэг самар мөн үү бидний? Оо, тэр шууд ингэчтэй юм биш. Оо, гарууд харта. Зүгээр ингэчтэй юм биш. Аа, бүршиг ингэж хийд юм биш. За, энэ юу вэ? За, энэ яаж лазраар яаж байгаа юм уу? Би нэг үрэс ойлгосонгүй. Бэж ита. Бэж ита. Жохо удаан. За, ингээ халаач чагаан. Тэгээд Түгэнийг... Аааа... Тэсэрдэг... Одоо жижгэн тэсэрлтүүд явагдаад байгаа ахгүй. Тэсэрдэг дараар хийгээд байгаа юм уу? Эсвэл лазраар байгаа юм бэ? Ямар хөөрхөн хийч вэ? Оо. Оо. Ямар гоё юм бэ саях ёо. Би шоколад нь дуртай гэж хэлэх үү? Цагаан шоколад байсан биш. Яа, хараа цагаан шоколадын дээр тавилаа. Халуун хар шоколад тавилаа. Цагаан шоколадыг цооллоо. Хар шоколад уурслаа. Дилбээлээ. Дотроос нь кейк гарч ирлээ. Йоо, энэ ямар гоё харагдчихэ. Энэ биенд амар сайн ш 100 настай энэ шүүс. Ямар гоё том 100 настай вэ. Миний зүгээр нүүр мүүрэндээ амар сайн төрөх хэрэгтэй байхгүй. Амар сайн. Бүх юм сайн. Батга, матага, арс, марс зүгээр хэрэгж болохоор байл юм байл бүгдэнд нь хэрэглэх хэрэгтэй. Ууж муугаад. Гэт ийм том 100 настай байд юм байна та. Йоо, янцтай. Йоо. За, өндгөр яах нь бид нар ч ой. За. Аа, энэ ингэж хий. Оо, гарууд ингээл матрийн арсгээ зарцдаг байх нэ штэ. За, яах вэ? Зүгээр нэг хээ ухсарчаал хээ ингэж хийчихэл яг матрийн арсчих болчих жоох байхгүй юу? Мого арсч юм. Тэгэл ингээд зүгээр матрийн арсан кейсгээл зүгээр. Йоо. Йоо. Ямар гоё зурж байна. Фух. Кирс үдэр нэр аална. Энэ хэр над шиг зурж нүгөө. Stop it. Акуу бол авчил. Аа, нүдэн тусч байгаа тэр юу л. Янцтай. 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 Юу над шиг зурх. Ух. Зэ тэгэхээр ямар ч байсан энэ удаагийн бичлэгээр сувгаа устгасангүй дараагийн удаа бас хэрвээ та нарт таалагдсан бол лайк маяг дараарай. Тэгээд коммент бичээрэй. Хэрвээ та нар адилхан воу гэж хэлээгүй бол комментэд бичээрэй. Хэлсэн бол бас коммент бичээрэй. Тэгээд хэдэн хүн хэлээгүй харай. Хэрвээ дахиж бичлэгний санаа олдохгүй бол энэний part 2-ыг хийж магадгүй. Тэгээд дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баяртай залуусаа.